Амдронд QSC компанийн уул уурхай металл ургийн цогцолбор төсөл хэрэгжүүлэхээр эдийн засгийн хөгжлийн амтай концессийн гэрээ байгуулсан ч гэрээний үргийн биелүүлээгүй учраас засгийн газрын тогтоолоор гэрээг цуцласан байдаг. За концессийн гэрээнд заасан асуудлуудаас нэг нь шийдэгдээгүй дээр гэрээг хэрэгжүүлж байх хугацаанд хоёр цогцолбор барих хэмжээний борлуулалт хийсэн гэж сангийн сайд мэдээлж байна. За мөн түнчлэн дархны төмөрлөгийн үйлдвэрийг барьцаалan худалдаа хөгжлийн банкнаас зээл авч эрдэнтийн 49% худалдаж авах төсвийг бүрдүүлсэн гэх тайлбарыг өгч байгаа юм аа. 2013 онд QSC компанийн газар дээр гэрээд энэ одоо концессийн ийм зүйл гэрээ хийгдсэн байдаг. За 2022 оны 4 сард ингээд улс концессийн гэрээгээ цуцласан. А тэрнээс биш энэ дархан төмөрлөгийн үйлдвэр хийхээ компани байна. Улсынх концесс үед хэвэрэ байсан, одоо ч хэвэр байгаа. Концессийн гол ийм дөрвөн зүйл байгаа. За тэрнээс ерөөсөө хамгийн гол технологийн гол асуудал нь одоо ширм үйлдвэрлэх, металлургийн эцсийн бүтээгдэхүүн гаргах, металлургийн цогцлбор ийм технологийн үйлдвэр барих хэрэгтэй байгаа. Хамгийн гол одоо эцсийн бүтээгдэхүүн гаргах ёстой байсан энэ концессийн үүргээ одоо 2019 он гэхэд биелүүлэх ёстой. Гэрээний хугацаа 30 жил, а үйлдвэрээ бол 19 он хийх ёстой байсан. За гэтэл энэ хугацаа өнгөрсөн. За үйлдвэр баригдаагүй. Бүр шавж тавигддаг шүү. Шавж тавигддаг. А наан нь бол ингээд жижиг боловсруулах баяжуулах цехүүд баригдсан. За энэ нь бол зориулт нь юу вэ гэхээр нөгөө түүхий хөдрийг хагас боловсруулад, анхан шатны боловсруулалт хийгээд өртгөний мэдүүлээд гадаашаа гаргаж экспортод өн үргэх. Ийм л зөвлөлт. А тэрнээс биш үйлдвэрлэлийн зөвлөлттэй бол энэ биш. Энэ хугацааны борлуулалтын нийт одоо дүн харах юм бол 1.5 их найд. 1.5 их найд 13 оноос хойш. Өнөөгийн үнсээр харах юм бол энэ дор хаяж 1 тэрбум доллар. 1 тэрбум доллар шүү. Өөрөөр хэлбэл тэзүүгээр 2 үйлдвэр барих ийм борлуулалт хийж байгаа. За дээрэс нь энэ маань одоо юу гэдэг нь хил үнээр ч юм уу. Одоо үнцэнтэй одоо зарж болох амгийн ойрхон олон улсын бирж үнээр ч биш. Энэ бол өөрсдийн хамаарал бүхий трейдерүүдтэй энийг зардаг. А тэдэр нь хил гаргаад дахиад зардаг. Ингээд энд ч ашиг хэд хилийн цаан ашиг хэд. За ийм схемээр үнцэнтэй 10 жил үйлдвэр барих биш. Зөвхөн энэ одоо ард түмний баялаг төмрийн өдрийг энэ богино хугацаанд ямар хэмжээгээр гаргаж чадах вэ? Ийм зорилготой бол ажилласан. За тийм учраас концесс цуцласан байх бол гэрээний үргийн биелэлттэй холбоотой концесс цуцлагдсан. За том агуулгаар нь хэлэх юм бол энэ 30 жилийн хугацаанд үйлдвэр барих биш. Энэ ард түмний баялагийг зөөгд дуусгахыг зогсоосон гэж болох хэрэгтэй. Дархны төмөрлөгийн мэдээлд эдний эзэмшдэг хоёр том орд байгаа юм. Нэг нь одоо Сэлэн аймгийн Хөдөр сумд байдаг, нэг нь одоо манай дархан сумдгийн төвсгэр дээр, Хонгорын сумдгийн төвсгэр дээр байдаг. Энэ үйлдвэрийн хажууханд байдаг. Харамсалтай нь энийг ухад дуусгасан. Одоо хөдрийг эндээс биш, тэр хөд одоо Сэлэнгийн Хөдөр сумаас дөж. За энэ үний нөөцийг нь харах юм бол дуусаагүй харагдах боловч тэзүүгээр хамгийн баялаг хэсгийг нь ухад дуссан. Концессийн гэрэн дээр ийм залт байгаа. А төмрийн хөдрийг, энэ түүхийн төмрийн хөдрийг дотоодын хэрэгцээгээ хангаад за тэгээ илүү гарвал экспортлж болно гэсэн. Өөрөөр хэлбэл үйлдвэр ашиглаад, ашиглалтанд ороод энэ түүхий дээр ашиглаад үйлдвэрнээ ажиллаад бүтээгдэхүүнээ гаргаад а илүү олборлж чадвал энийг экспортлж болно гэдэг. Ийм концесс залт. Гэтэл үйлдвэр бариагүй байдаг. Зүгээр л түүхийдээ экспорт төмөрлөгийн үйлдвэр, үйлдвэр тэр чигтээ. Энэ үйлдвэрийн газар, энэ хоёр орд, за 32 техник, за бүр ирээдүйд борлуулалтын орлого. За ган бүтээгдэхүүн гээд за мөн төмрийн өдрийн баяжмал 972.4 тонн. Ийм дөрвөн төрлийн юм а концессийн хугацаанд худалдаа хөгжлийн банкнд барьцаалаад 43.1 тэрбум төгрөг 66.7 сая доллар нийт ийм зээлийг худалдаа хөгжлийн банкнаас авсан. Ерөөсөө нэг хоногийн дотор QSC компани руу энэ зээл гарсан. Өнөөдрийг хүртэл төлөгдөв. QSC компани энэ зээлийг их үсрэг аваад зүүнд ашигласан тодорхой эцэлэн тодорхойлогдоогүй байна. За цаг хугацаа нь бол мэдээж
49% худалдаж авч явах үед тэр одоо их усрыг цуглуулж ирсэн том тоогоор явж орсон. Өөрөөр хэлбэл дарханчуудын Монголын ард түмний энэ одоо баялгаар тэр 49%-ийг одоо худалдаж авахд энэ тэнд орсон байна. За тэрнийхэн төлөө өнөөдөр энэ төмөлгийн үйлдвэр худалдаа хөгжлийн банкны өмнө бүх юмаа барьцаалчаад төр юм чи бүх юмаа барьцаалчаад өөрөө зээлээ ашиглаагүй зээлийнхээ төлбөрт энэ дахны газар нутгийн энэ үлдэг бүх юм барьцаад хаашаа ч хинж одоо ашиглаж чадахгүй. Хэдийгээр одоо улс өөрөө энийг менежментээ авсан ч гэсэн бүх хөрөнгө бүх юм зүйл нь худалдаа хөгжлийн банкны барьцаанд ингэж байж байгаа. Энэ концессийн гэрээг цуцласнаар энэ их баялаг, энэ их ирээдүйн боломжийг энэ хэсэг бүлэг хүмүүс хулгайлж байгааг зогсоосон. За тэгэхээр маргаашнаас